хүмүүнлэг боловсрол олгосноор улс орны хөгжих үндэс суурь бий болно гэж хууль тогтоогчид болон эрдэмтэд багш нарын төлөөлөл үзэж байна. Улсын хурлын зарим гишүүний хувьд хүмүүнлэг боловсролын тухай хуулийн төслийг санаачлан боловсруулад байгаа юм. Тухайн хуулийн төслийг танилцуулах уулзалт төрийн ордонд боллоо. Эрдэмтэд судлаачдын дүгнэлтээр бол нийгэмд ёс зүй алдагдсан улс орны хөгжилд ороодох нэг гол шалтгаан нөхцөл болж байна. Цаашид хүмүүнлэг ёс зүйтэй нийгмийг цогцлон байгуулахын тулд төрийн бодлогоор зохицуулалт хийх, хууль эрх зүй орчныг бүрдүүлэх шаардлагатай гэсэн байр сууриас хууль тогтоогчид хандаж байна. Хүмүүнлэгийн боловсрол гэдэг нь хүнийг хүмүүжүүлэн төлөвшүүлэх, хүний эрхийнх арга ухаа юм. Тэгэхээр хүний номыг сурсан хүнд номын номыг заа төмөр төмөр олон тустай хүний номыг сураагүй хүнд номын ном заажлахгүй төмөр төмөр олон гай болно гэсэн хэвчтэй сургаалч байдаг. Улсын хурлын зарим гишүүний хувьд хүмүүнлэг боловсролын тухай хуулийн төслийг санаачлан боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлээд байгаа юм. Тухайн хуулийн үзэл баримтлалын талаар улсын хурлын ёс зүй сахилгын хариуцлагын байнгын хорооны дарга Бат Эрдэнэ тайлбар өглөө. Үндсэн хуулийн заагаад өгсөн боловч хүмүүнлэг гэдэг энгийн маань ийм том болсон байдаг шүү. Сайн уу энгийн? За, Хусмастер салоны маш том прожект хийсэн байгаа. Та нар маань мэдж байгаа. Өнөөдөр миний зураг авалтаар хийж хэлсэн. За, тайз мэд засагдаад энэ хайр бүр нэрээ. Урлагийн бүтээлүүдийн маш олон юм гоё зүйлс хийгдэж байна. За, чи нэрээ амжуулах юм аа. Иргэн бүрт хүмүүнлэгийн боловсрал олох чиг үүргээс аль ч аж ахуй нэгж байгууллага хол хөндөй байх учиргүй гэдгийг хуулийн төслийг санаачлагчид хэлж байна. Эрдэмтэд судлаачдын хувьд аливаа улс орны хөгжлийн суурь нь ёс суртахуунтай иргэнээ төлөвшүүлэхээс эхэлдэг гэж тайлбарлаж байна. Чингис хааны үед бол ёс суртахуун боловсролыг ерөөс ингэж үздэг юм байсан байна. Гайхамшигт өв дээдсийнхээ ухаанаас суралцаж түүгээр амьдралынхаа зүг чигийг хийж түүнээс эрч хүчээ олж амьдрахыг л боловсрол гэж хэлнэ. А гэтэл одоо бид боловсролыг бол хүний уурга тархи руу элдэн мэдээллээр бүмгэлт болгоод авчихсан. Ингээд дэлхий өөрөө хямарч байгаа байхгүй. Эрдэмтдийн судалгаанаас үзвэл холбооны бүгд найрамдах Герман улс, Итали, Бельги зэрэг улс орнуудын бүх шатны сургалтын байгууллагууд нь иргэний боловсрол олголтод анхаардаг, бие даасан хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг байна. Бүгд найрамдах Солонгос улсын хувьд эхлээд хүүхдүүдийг ёс зүйн боловсрол олох сургалтад хамруулдаг байна. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн